Өнөөдөр бууз идье гэж бодлоо. Бууз маншны үлдэгдлүүдээ нийлүүлээд хөлдөөчдөг наац боллоо. Буузныхаа дор хоёр яс хийж буцалгалаа. Үхрийн яс юм аа. Банш байна. Мантуунан бууз. Зүгээр буузны сет чигнэлээ. Хөвгүүддээ банштай цай болгож өглөө. Яагаад ч юм миний хийсэн хоолыг амтархан иддэгт нь би бүр гайхаад л байдаг юм. Гайхаад л байдаг юм. Гэнэт Буян буцаж ирэхдээ далай шиг гэдэг үг санаанд орлоо. Тэгээд болжмол тагтаанд будаа тавилаа. Өнөөдрийн лүк бүрдүүлэлтээ сонирхуулж байна. Эзэн холбогдогчгүй энэ цамцыг студиэсээ олсон юм аа. Эмэгтэй хүний цамц юм шиг байна лээ. Энийг өмсөхөөр Райнер хом маягийн харагдаад байдаг юм аа. Шортоо хэд дээшээ татсан байна. Богино цээжтэй харагдаж байна. Ангараг дуугийн клипийг эвлүүлж байна. Сайхан шинэ хонины гэдэс идлээ. Ангарагт клип нь учиргүй таалагдсан гэнэ. Тэгээд намайг тэвэрсэн. Ашгүй цалин оржээ. Хүү хэдэн юм авч болох вэ гэж асууж байна. Авал гэдэг штэ. Ав ав гэж аархлаа. Будаа тоншихоор ирсэн болжморыг муур барьчихжээ. Болжморыг аврах гэсэн чинь ум болжээ зайлуул. Турж үхэх гээд байна уу муу амьсгаа минь гэж муураа би загналаа. Төлөвгүй болжморын цогц салга болжээ. Ийм хурдан идчихэв үү? Энэ тэнд нуучаагүй байгаа гэж хар төрлөө. Маргааш нөгөөдөр манай гэрээс өмхийрсэн болжморын цогц олдвол би яана гэж гэнэт айлаа. Тэгээд өгдөөний чансан ясаа мөлжингөө хөөрхий болжмор надаас л болж гэж гэмшлээ. Влог дууслаа. Баярлалаа. Баяртай.